За энэ дэлхийн утгатын тухайд аваад үзэх юм бол энэ дүрийн дэлхийн утгат болон өр дүрийн дэлхийн утгат хоёулаа одоо Монгол турхтуудын хэмжээнд ажиллаж исэн ийм хүмүүс байгаа юм аа. Тэгээд энэ дүрийн дэлхийн утгат болохоор 2015 оноос эхлээд Далай ламын бие төлөөлөгчөөр одоо Орос, Монгол, мөн одоо Латв, Литв гих мэт эдгээр улс орнуудыг одоо хариуцаж бие төлөөлөгчөөр ажиллаж байгаа. За ерөнхийдөө бол одоо Далай ламын бие төлөөлөгч ямар ажил хийдэг вэ гэхлээр хүний эрх, хүний үнэт зүйл, хоёрдугаарх нь шашин хоорондын нэг нэгдэл, гуравдугаарх нь хүрээлэнгүй байгаль орчин, мөн одоо үүн дээр нэмээд төвдийн хэл соёлыг хадгалах, дөрөвдүгээрт нь болохоор одоо сэтгэл судлал, эртний энтхийн одоо сэтгэл судлал судлалыг одоо өнөө орчин цагт дэлгэрүүлэх ийм одоо дөрвөн үндсэн үүрэг байдаг. Буддийн шашин талаас, ч гэсэндээ орчин үеийн шинжлэх ухаантай нийцдэг, таардаг адилхан одоо тайлбар хийдэг зөндөө олон зүйлүүд байгаа. Тэгээд энэ дээр дэлхийн утгад маш их анхаарал хандуулдаг. Одоо бурхны шашны сургаал номлог дотор нь гурван хуваадаг. Буддийн шинжлэх ухааны хэсэг, философийн хэсэг, шашны хэсэг орчин үеийн хүмүүсийн сэтгэлгээнд таарсан ийм арга замаар бурхны шашныг дэлгэрүүлдэг, бурхны шашныг таниулдаг. Мөн одоо дэлхийн утгад олон одоо их сургуулиудад, дэлхийн одоо томоохон сургуулиудад Оросын шинжлэх ухааны эрдэмтдтэй хамтарсан одоо эрдэм шинжилгээний ажил төслийг эхлүүлсэн. Энэ ямар төсөл вэ гэхлээр одоо сүүлийн үеийн шинжилгээ ухааны эрдэмтдүүд сонирхол одоо энэ эдгээр эрдэмтдийн сонирхлыг маш их татж байгаа нэгэн зүйл бий. Энэ бол юу вэ гэхлээр лам хүн одоо таал төгсөөд гадна талаасаа бол клиник үхэлд орчиж байгаа. Бие махбод нь бүрэнгүүд үхэж дууссан одоо зүрхний цогцолд дууссан цусныч лам нар ингэж одоо байж байгаа. Энийг бол одоо орчин үеийн шинжилгээ ухааны үүднээс тайлбарлаж чадахгүй байгаа. Энийг Оросын шинжилгээ ухааны эрдэмтдүүд энд маш олон одоо өргөн судалгаа хийж байгаа. Олон лам нартаа уулзаж энэ яг яагаад ийм одоо үйл явдал явагдаж гэнэ үү? Ямар учраас ингэж одоо явагдаж гэнэ гэдэг дээр одоо маш их судалгаа хийж байгаа. Ойрын хугацаанд энэ дээр их сонирхолтой дүгнэлт гарах байх гэж хүлээж байгаа. Ер нь бол бурхны шашин зүгээс аваад үзэх юм бол хэдийгээр гадна талын бие махбод нөхөж дууссан ч гэсэн маш нарийн одоо оюун ухааны маш нарийн хэлбэр нь одоо бүрэн гүцэд бие цогцоосоо бүрэн гүцэд гараагүй байгаа учраас тэр хүний одоо дархлаа цусны одоо даралт нь одоо хэвэн байдаг, бие цогц нь ингээ муудахгүйгээр олон хоног байдаг гэж ингэж тайлбарладаг юм байна. Нэг өсөндө бол жил болгон одоо дэлхийн утгатын одоо зохион байгуулдаг эрдэм хурал, эрдэм шинжилгээний хурал болон одоо соёлын энэ үйл ажиллагаанд Монгол туурхтнууд бүгд нэгдэж одоо оролцдог ийм том үйл ажиллагаа зохион байгуулдаг юм.